Зүгээр үлд юм чи. Зүгээрээ зүгээр. Танай гэрийнхэн угаасаа том биетэй юм чинь удмаа дагаж байгаа юм байгаа биз? Та 69 яачих вэ? Яагаад морин тэрэгтэй явж байгаа юм? Үгүй энэ мó ногоон Бат-Өлзий сумын 69-ний бензинийг аваад аваачид архинаа сөхөөд уучихсан байх юм. Тэгээд би харин сөхөөгөө гуйгаа явж байгаа. Хуухай ногоон морин энд явж байна. Архитаа л ходроод яваад ах юм. Хөөе. Эмээ нарынхын бие сайн уу? Манай эмээ жоохон даралт нь ихсээд байгаа юм уу? Зүрхээ нь гатахаас салдаггүй. Яа харлаа. Тий. Бороо. Танай эмээ яаж байна? Зүгээрээ. Миний дүү эмээдээ сайн тусалж байгаарай заа яа Бороо. Хүй. Би чи зүгээр үү, Бороо? Зүгээрээ зүгээр. Аа. За баяртай. За. Эмээ нартаа хэлээрэй буцахдаа дайраад орж ирнэ гэж хэлээрэй заа юу. Элзээ. Яасан? Хэлчихв. Яагаад ч зүгээр. Зүгээр үү? Зүгээр зүгээр яагаад ч та яв яв. Аа за. За. Эмээдээ хэлээрэй мэдөө. Ногоон Бат-Өлзийнх чи дээшээ юу? Дээшээ. Тийшээ явах юм уу? Гатаа захын заац байгаа. Аа за. Яаж байгаа Болдороо чи? Яасан юм? Чи хүн хэлэхгүйгээд эхийн сүгэр тангараглаад яасан чи? Өнөөдөр балжин нам далжин намтай өдөр шүү дээ. Тэр чинь надад ямар мат юм? Авгайгаа гуйхгүй юм уу гэж бодсон. Гуай чи. Нялхан байж юу авгай? Бааран чи улаан нуур төлж итгэвлээ. Ах сайхан хөөх шүү. Барааха. Аа. Бүлжийн эмч надтай төстэй юу? Юу гэсэн үг вэ? Заримдаа манай ээж юм болов уу гэж бодох юм. Тэрэгтэй дээ. Би тэгээ чиний аав болох юм уу? Тийм дээ нэр. Мартнаас нь ногооны морь хаанаас олов? Сул явж байлээ. Тэгэхээр бариад авсан. Морь нь уу? Тий. Өмхий ногоон чинь халуун өдөр үхэж байгаа юм байна л да. Явъя. Явж олж явъя. Хайчтай наад чинь. Нэг газар гэртэж байгаа биш. Хаагур явж байгаа цаадах. Мэдэхгүй голтойгоо л хай. Барааха. Ой. Хэрвээ бид хоёр байхгүй байвал энэ голынхон яаж амьдрах юм бол доо? Чухмаа чухам. Амьтны алдсан адуу архидсан нөхрийг бэл цуглуулж явах шиг дээ. Би ч гэсэн алга болсон тугал аргал түлээ. Ерөөсө бүгдийг л би хийж өгөх юм да. Бид хоёр үхээд өгвөл энэ гол тэр чигээрээ сүйрнэ дээ. Яста чиний хэлдгээр нөгөө үхдэггүй үхэр тэрэг шиг л зарагдаж байгаа шиг. Хой тэр хэний азарга үхжээвэ? Азарга уу? Үш азарга гэж төснө үү? Өмхий ногоон биш үү? Чөө тийм биш. Яасан үхсэн азарга шиг харагддаг хог юм дээ энэ чи. Иш чаавас гэж. Гол гарах гэж явбал хүчирсэнгүй дээ. Али. Чи байгаа даа. Хаана? Хуш. Хуй. Босооч. Хей. Яа. Бүр гэртээ унтсан юм шиг босч ирж байгаа шиг дээ. Миний морь хаана. Тэр байна би сайн унаад ирлээ. Цааш байж тээ. Оо. Өчигдөр одоо би худаг дотор унтж юм. Өнөөдөр гол дотор унтж байна. Хой ногооноо. Архиа жоохон багасгуул дээр юм шүү. Яасан? Одоо худаг дотор унтж байгаа юм чи удахгүй авсан дотор унтана даа. Яасан муу ярантай холбооч. Муу ярантай төчөөч яасан. За тэгэл хаа. Яа. Яа сайхан. Харин авгай төрсөн болов? Яаж төрдгийг Болдороо минь? Ёо. Харуу судраад эхнэр хүүхд чинь төрөх гээд байгаа юм шүү. Яасан их цад Оо энэ зогсож байгаа гэж зүгээр зогсч. За нааш нааш. Нааш. Өө. Наашаа өрөөд ир. Наашихгүй гэсэн үг нэг яадаг. Ам чи яагаад байгаа чи? Яасан? Зүгээр өш. Нааш. Чамд ер нь ах зах гэж юм алгаа. А тамхи татаж. Я. За ашгүй ашгүй мор мань энд байж. Энэ ч одоо юу юм бэ? Юу? Дуулаан бас нунтаглаа хэзээ. Оо, ямар заваа юм бэ? Өөр юу татах юм? Нялхуг даргагүй шүү дээ. Маа. Шээш ахынхаа гэрээ хаяанд хэдэн шууд аргал түүгээ тавьчих заа юу. Тэгвэл ах нь зү жинхэнэ энэтхэг тамхи авч өгнө шүү за. Нээрэн үү? Нээрээ. За би тэгвэл маргааш яг түн та яг өгнө шүү. За. Чи одоо юу юм бэ наад чи? Адууны хомоолоо. Балиар юм бэ яасан? Ой, Бархуу нааш. Чи ахынхаа хэд адууг манай гэрээ хаяанд хэд хоног хураагаад. Тэгвэл ах нь зү жинхэнэ дүнсэн тамхи өгнө заа юу. Нээрэн үү? Нээр. Нээрэн биз? Нээрээ. За хулигтой болдроо минь. Хулигдохгүй гөвдөр юм. Барьчих. За барь. За. Хэш. Юу? Та хоёрт ганц чил юм байхгүй. Ямар юм? Аа, энэ хоёр чи юу вэ? Энэ ногоо нөө. Юу? Нөгөө юмнаас авах уу? Юу? Байна уу? Шар гэдэг. Аа, аа, Чи дахиад чи наадахаа өгөөд үзээрэй. Балиарог шээс өгсөн байлаа. Балиарог ууцсан байд. За та хоёр энийг хамаагүй ярьж болохгүй шүү. За юу? Харагдаарай чи. Ах нь өстө том ойнгоонд орно шүү. За юу? Харин ч ярина да. Чш, болохгүй гэж шүү. <laughs> Ярина да. Ногооно. Аа, Наашраа. Яасан? Тантай нэг ярих юм байна. Чи надтай юу ярьд вэ? Аа? Яасан? Энэ бүхэндээ гэж хэлэхэд маа өвгөний чинь сэтгэл өмөрчөө явж байна. Аль өвгөн? Балдуу өвгөн юу? Үгүй би өвгөн. <laughs> За. Яасан? Өвгөн аа? Наад чи өлзий эмч дуг болцсон юм. Гогч. Аа, зөв. Эр хүний боддог бодол. За тэгээ яасан? Хэцүү байна уу? Зөв. Зөв шүү дээ. Тэгвэл ярих юм байна. За. Та олон салж нийлж исэн хүн байна. Дүүдээ нэг тосол. Өлзийн эмчтэй нэг хоёр үг сольж гэхээр нүүр хүлээгээд би халуу өргөд ерөөсөө юм ярьж чадахгүй. Тэгдэг юм даа. За тэгвэл чи эхлээ нэг уншиж. Юу гэж байна? Би мэдэхгүй тэрүүгээр уншвал. Оо, чи ч одоо бичиг үсэг тайлагдаагүй юм уу? Хм. Моко. Наашир энийг уншаад. Бичиг үсэг болохоор намайг их ядаргаатай. Өөртөө сурахад яасан юм? Я дугуй чи. Унш. Юу гэж байна? 1978 он Өмнөговь Овоот Жинжима. Анхны дурлал. За одоо энийг унш. Би уншъя. 1978 Өмнөговь Овоот Жинжима. Цаашаа явж. За унш юу гэж байна? 1958 он. Юу 58 гэж байна? 85 он Палжидмаа. 15 дахь дурлал. Одоо миний энэ шилэн дээр нэг юм бичсэн байгаа тийм уншаад та. Пөөх югнэ? Унш. Ундан дээр нэмэх нь бундан тэнцүү лууван. Юу бичсэн юм бэ? Лууван гэж юм. <laughs> Аа? Тийм байна. Ам мохор улаан чимба өөр ар шилээ харахгүй гэнэ үдээ тэгж л дээ. За чамайг да би яста. Юу гэж бичих ёстой байсан юм? Лов. Ямар юм аа? Лов. Юу гэж байгаа наа чи? Гадаадаар хайр дурлалаа гэж байгаа. Гэхдээ одоо таны үед бичиг цаас ховор байжээ. Яаж вэ? Хамаг биетэйгээрээ сараачаал. Хөөе чи бичиг цаас биш энэ чи дурлалаа суулж явахгүй энүүгээр дүүр юм ингээд ингээд. Айгуул гиз гүзээгээр нь төмөс байцаагаа бичсэн байгаа да. За за тэгээ яасан хэцүү байгаа биз дээ. Харин тий. Одоо тэгээ яах нь яах вэ? Аа? Ядж байхад дээр нь эмээ дарамтлаад байх юм. Юу гэж? Үрийн зулаа үнэрлэмээр байна. Үрийн зулаа үнэрлэмээр байна гэл. Бүр тэгж гин үү? Бодвол надад хэлж байгаа юм байлгүй. Тэгэн штэ тэгэн штэ одоо. Үрийн зулаа үнэрлэнэ гэж байгаа. За. Тэгэлгүй яах вэ? Би одоо болцсон уу? Боллгүй яах юм би. Маш ерөөсөө ингээ. Ах нь чамд гоё арга зааж өгье. За яа. Чи цаашаа байл чи. Сонсъё л доо. Энэ дандаа том хүмүүс юм ярьж байна. Ерөөсөө би өлзийн эмчтэй ингээ хэлж. За. Нөгөө мө Борхүүгийн эмээгийнх нь бие мууджээ гэд наашаа дуудчих. За юу. Чи ямар муу ёртой болдроо чи. Яасан? Өмнө ногоо чи зүгээр байгаа хүний бие муутгаж яах юм чи юм уу? Яагаад байгаа чи? Чи найзыг яаж юм уу? Ногоон архич минь. Үгүй чи юундаа уйлдаг харга өвдөр үү чи чинь? Чи хааш вэ чи? Би чамайг Өлзий эмчтэй уулзуулах гэж тэгж хэлж байгаа юм аа. Тэр тэрийг хэрдгийн хилээ чи булдрум чи. Үгүй чи тэгээ тэрний төлөө усан нүдлээд байхдаа яад юм бэ чи? Өдий том болчоод нааш. Тэг Өлзий эмч нэг ахтай яваал өстэй. Цааш яваач. Цааш яваач. За чамайг энд ингээ ангаагаа аваад ижил чинь цаан чинь улаан чимба Өлзий хүү гэж аваа суух гэж байна шүү. Улаан чимба булдруу юу? Тий. Очоод чөмгийн ташаадаг л дээ. Боль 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 боль. Яаж сумын заанаг зодож чаддээ боль. Айгуул очоод хэдийн ясаан тараалах чинь. Тэгэхээр ясын түүхэж гай. Айгуул ажил явдал дээр нь би л очиж таараа. Тийм ээ. Чи яасан яа? Муу яриа. Та наваа чи ялаг гинэ. За тэгээд ерөөс ингээ. Ах нь чам туслана уу? Туслалгүй яах вэ? Тэгээ Өлзий эмч хүрээд ирнэ. Тэгээ хүрээд ирэхээр нь чи биш дээ шууд. Би чамд love гэж хэл. Ямар юм аа? Love. Яасан? Хм. Адуу төрөгж байгаа юм шиг заавал ингэж хэлэх үү? Тэгдэг. Тэр чи цэвэр хэлж байгаа нь тэр байхгүй юу? Хэлээ чи хэлээд. Love. Биш ээ. Өшөө бүр сайн. Тод. Love. Love. Мө. За яг тэгж хэлэнгүүт чинь энэ юу ярьж байгаа хүүхэд вэ гэхэд мөрөн дээр чинь алгадаад авч магадгүй заа юу. Ээдийг мөрөн дээр алгадах уу нүүр лүү шаагаа авна гачдаг болов. Хэрвээ мөрөн дээр чи алгадах юм бол чам зүгээргүй гэсэн үг. Уг нь ч над зүгээргүй л дээ. Өө тийм үү. Эмээгээр далимдуулж манад их хэрнэ. Өө. Би нүүр өгдөггүй. Одоо нүүр өг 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 өг. Яаж өгөх вэ? Ингээл өгч. Одоо хэл. Аа? Одоо үзүүл нүүрээ үзүүл. Bluff гэдэг. Bluff. За яг энэ үед Монго наашир. Яах юм? Чи хэрэгтэй байна нааш. Наадахар чи яг нялх үг. Зүгээрээ хэрэгтэй. Вогоо алахад модны хэрэггүй гэж надаар яах юм бэ та хоёр? За чи тэр үед биш гаднаас нүүрээ хөө болгоцсон. Нэг тогооны таг бариад. Нэг ганжин бариад ороод ир заа юу. Тэр яаж байгаа юм? Бөө болж байгаа юм. Нэг ёсондоо найзтай эхнэр авч гэж байгаа юм тэр. Хөө нялх нялх гэсэн чиний авгайг авч өгөх нь байж тээ. За битгий онгироод бай чи. За. За тэгээд орж ирэнгүүтээ ханжингаараа тогооны таг нүдээд миний найзын хань болоо гэд балбаад бай заа юу. За. Бүү болж байгаа чи миний найзын хань болоо. Гогч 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 гогч. Аа зөв. Эр хүний боддог бодол. За тэгээ яасаа? Хэцүү байна уу? Зөв. Зөв шүү дээ. Тэгвэл ярих юм байна. За. Та олон салж нийлж исэн юм байна. Дүүдээ нэг тусвал Өлзийн эмчтэй нэг хоёр үг сольж гэхээр нүүр үлээгээд би халуур гэж ерөөсөө юм ярьж чадахгүй. Тэгдэг юм даа. За тэгвэл чи эхлээ нэг уншиж. Юу гэж байна? Би мэдэхгүй тэрүүгээр уншвал. Оо чи ч одоо бичиг үсэг тайлагдаагүй юм уу? Хм. Моко. Наашир энийг уншаад. Бичиг үсэг болохоор намайг их ядаргаатай. Өөртөө сурахад яасан юм? За дугуй ба чи. Унш. Юу гэж байна? 1978 он Өмнөговь Овоо Жинжима. Анхны дурлал. За одоо энийг унш. Би уншъя. 1978 Өмнөговь Овоот Жинжима. Цаашаа яваач. За унш юу гэж байна? 1958 он. Юу 58 гэж байна? 85 он Палжидмаа. 15 дахь дурлал. Одоо миний энэ шилэн дээр нэгэн бичсэн байгаа илээ уншаад та. Хөөх юу гинэ? Унш. Ундан дээр нэмхэн бундан тэнцүү лууван. Юу бичсэн юм бэ? Лууван гэж юм. <laughs> Аа? Тийм бэ. Ам хор улаан чимба өөр ар шилээ харахгүй гэнэ үедээ тэгж л дээ. За чамайг даа би яста. Юу гэж бичих ёстой байсан юм? Лов. Ямар юм аа? Лов. Юу гэж байгаа наач? Гадаадаар хайр дурлалаа гэж байгаа. Үгүй одоо таны үед бичиг цаас ховор байжээ. Яаж вэ? Хамаг биетэйгээрээ сараачаал. Хөөе чи бичиг цаас биш энэ чи дурлалаа суулж яахгүй. Энэ.